Шанхай Бээжингийнхэн boost ийг зогсоогоод нөгөөдүүл рүүгээ хүчээ хийдэг юм уу? Тэгэхээр очив. Угаасаа тэдний boost хийгээд хүн орж ирсэн чинь авахааргүй гоцтой. Авахааргүй. Харин тийм. За, цагаан сараар хятад дотор яриад хааш наятай аялна гэж болбол. Хятадд зөвхөн Монголд асуудалгүй л чинь тулд асуудал байна. Нартай бол сайхан газар л ханяан биш. Хятадд асуудалгүй манайд гэж орно л гэвэл асуудал байхгүй шүү дээ. Тийм үү? Олон жилийн цагаан сар хятадд зохион байгуулахад хэцүү гээд өөрсдөө хийдэг байсан болохоор авдаггүй байсан.